Анхны агуй шалгаруулалт тэмцээн амжилттай болж дүнгээ гарлаа. За, эрэгтэйчүүдээс 13 давжинд орсноос нэгдүгээр байранд Сайншанд хотын Энхтүвшин нэгдүгээр байр 4 оноогоор, хоёрдугаар байранд болохоор Зүүнхараа ДС-ийн Алтантөр 3.5 оноогоор хоёрдугаар байр. Гуравдугаар байранд Замын Улаан хүү 2.5 оноо, коэффициент 475 хоорондын хожлоор гуравдугаар байранд оржээ. За, дөрөвдүгээр байранд Улаанбаатар ДС Цалбай бас 2.5 оноотой, коэффициент 475 хоорондын тоглолтоор дөрөвт орсон. Тавдугаар байранд нь болохоор Э марафоны Бат-Эрдэнэ 2 оноотой. За, зургаадугаар байранд нь Гамбург Сүхбаатарын 0.5 оноотой эхний 6 байранд эзэлж байна. Финалд татсан. За, тэгээд энэ эхний 3 байранд тагныг гаргуулъя. За, Улаан гуравдугаар байр. За, хоёр чандраад сүүлийн хоёр чандраад бүрэн авчихсан. Тэгээ бол хамтдаа авах шүү. Үлдэн хоёрдугаар байр. Аваас үнэлж байгаа медаль авч байгаа. Оо, миний ах юм авчихна уу гэл. За, сүүлийн удаа яваа. За, албаны дөрвөн удаагийн аварга болж байгаа. Манай Хошоо хошоо. За, энэ жилийн тэмцээн бас юу вэ? Харьцангуй манай даамчдын манай гурван чадвар уусаа өсчжээ. Гоё тоглолтууд хэсэгтээ ч гарлаа, шигшээ тоглолтод ч гарлаа. За, ингээд бүгдээр амжилт хүсье. Манай охидууд ч гэсэн өндөр.